Жишээлбэл нийт орон сууцны үн жилийн хугацаанд 13 орчим хувиар өссөн байна. Үүнийг баригдсан хугацаагаар нь эренбэлж харуул хуучин орон сууцны үн өмнөх оны мөн үеэс 14.5 хувиар өссөн байна. Байршлын өв Сүхбаатар дүүрэгт метр квадратын үн хамгийн өндөр, Сонгон хайрхан дүүрэгт 2.8 сая төгрөг байгаа юм. Шинэ орон сууцны жилийн өөрчлөлт 10.8% байгаа бол үнийн хувьд Сүхбаатар дүүрэг мөн адил хамгийн өндөр үнэтэй байна. За дотоодын нийтлэгдэхүүн эхний хагас жил 5.6% өсөхөд за 1.81% бол уул уурхай олборлох салбар, за 0.81% бол үйлдвэрлэл барилгын салбар, за 4.41% бол үйлчлэгийн салбар одоо эзэлж байгаа нь бол хамгийн өндөр байна. За 2.31% бол бүтээгдэхүүний цэвэр татвар одоо бүрдүүлсэн байна. Харин хөдөөж ухаан салбар бол одоо сөрөг буюу хасах 3.91% бол оролцоотой байна. Харин өрхийн бодит орлого өмнөх оны мөн үеэс 17.3 хувиар нэмэгдсэн бол зарлага 14 хувиар өссөн байна. Өрхийн бодит орлогын дундаж хэмжээ нь 2.5 сая байгаа бол үүнийг 2020 оны өртгөөр тоосож үзвэл 1.7 сая төгрөгийн дундаж цалинтай байна гэсэн үг юм. Өрхийн орлого өнгөрсөн оны мөн үеэс 485 мянган төгрөгөөр нэмэгдсэн байна. Нэмэгдсэн орлогыг ангилж харвал нийгмийн халамж болон цалингийн нэмэгдэл нөлөөлсөн гэж үзэж байна. Бидний бодлохоор бодит орлогыг болохоор 2024 оноос болохоор 2020 суурьтай буюу 2020 оны үнээр илэрхийлэхэд одоо орлого маань хэд вэ гэдэг статистик бол зарлж байгаа. Цалин усны орлого маань бол яг бодитоор бол өмнөх оны мөн үе буюу 23 оны 2 дугаар улиралтайгаа харьцуулахад 31.2% өссөн. Тэтгэвэр тэтгэмжийн орлого маань болохоор өмнөх оныхоо мөн үетэй харьцуулахад бодит орлого маань 9% өссөн нь болохоор яг энэ нийт одоо орлого маань 17.3% өсөхөд бол гол нь нөлөөсөн байна гэж одоо үзэж байгаа. Инфляцид голлох нөлөө үзүүлж байгаа бүтээгдэхүүнд гурилан бүтээгдэхүүн орж байна. Харин импортын барааны үн харьцангуй доктортой түвшинд хадгалагдаж байна. Импортын бараа бүтээгдэхүүний өсөлтийг харуул суудлын автомашины импорт голлох нөлөөг үзүүлжээ. Өмнөх оны мөн үеэс 186.5 сая Америк доллар буюу 48.4 хувиар өсжээ. Энэ нь 30 мянган машин импортоор орж ирсэн гэсэн үг юм. Цаашид цэцэрлэг сургууль орохдоо холбоотой импортын барааны идэвхжил ажиглагдах учир инфляцийн түвшин өөрчлөгдөх магадлалыг нэмэгдүүлэхээр байна. Ерөнхийдөө одоо хичээл эхлэхээр бол хичээлийн хэрэгслүүдийн үн өсдөг, дагаад бол одоо сургалтын төлбөрүүдийн үн өсдөг. Тэгэхээр энийг дагаад бол мөн одоо нэг байр түрээстэй орон сууцны үн өсдөг ер нь бол намрын явдал. Тэгэхээр энийгээ дагаад бол инфляц бол баг зэргийн өсөлт бол ер нь бол ажиглагдах болов уу гэж ерөнхийдөө бол харж байна. Олон жилийн динамикаас харахад бол тийм. Түүнчлэн нийт зээлийн өрийн үлдэгдэл 33.5 их найд болж өмнөх оны мөн үеэс 31.9% буюу 8.1 их найдаар өссөн байна. Үүнд иргэдийн зээлийн өрийн үлдэгдэл 41%-аар өссөн нь голлох нөлөөг үзүүлжээ.